Сайн бацхан үзэгчтэй. Бусдад туслахыг уриалдаг хайрын гараа нэвтрүүлгийн дугаар эхэлж байна. Тэгээд одоогор бид хоёр нэгэн толгод дээр суугаад Улаанбаатар хотынхоо нэгэн хэсэг болсон гэр хорооллыг хараад сууж байна. Улаанбаатар хотын маань зах дүүргээр оршиж байгаа гэр хороолууд маань өдрөөс өдрөлт өргөжин тэлж байна. Тэгэхээр гэр хороололд байгаа нэгэн айлыг сонгоод бид нар туслахыг маш ихээр хүсэж байгаа. Яагад гэвэл бидний тусламж хэрэгтэй нэгэн гэр бүл байхыг бид мэдэхгүй шүү дээ. Тийм учраас нэвтрүүлгийн турш үзэгч та бүхэн бид хоёртой үргэлж хамт байгаар гэж хүсэж байна. Намар цагийн хүйтэн салих яг л амьдрал шиг жихүүнээр сэнгэнэ. Гэр хорооллын амьдрал ил хөл өргөн байгаагаад анир чимээгүй дунд хин нэгний санаашрын суух бүдгэн чимээ хааяхан сонстдон. Энэ санаашрах чимээ тусламж хүссэн хин нэгнийг хайж байгаа биднийг дагууллаа. Амьдрал гэдэг тааж мэдхийн аргагүй онсго мэт зүйлсээр дүүрэн байдаг хондоо. Осол аваар өвчин зовлон гэдэг хин хүнийг ялгалгүй ирэх юм. Яг энэ хөв тавлангаар өрөөсөн хөлөө алдсан нэг ахтайгаан бид уулзаж амьдралын талаар хэсэг хөөрнөлтлээ. За бид хоёр айлд ороод гараад ирлээ. Тэгээд энд нэгч маань хоёр хүүхэдтэйгаа амьдрд юм байна. Тэгээд түүний ах нь 2 жилийн өмнө аварт ороод бас хөлгө болчихжээ. Тэгээд хүний амьдралд юу ч тохиолдох хэлэхтэй. Тэгээд хүн хэцүү байхад яг хэрэг болох хэрэгтэй тий. Тэгээд миний хувьд л айгу тийм сэтгэл зас жоо айгуу ч юм уу те яг би байсан бол яах байсан бэ гэж бодогдлоо. Тэгээд ямар ч туслахыг хүсэн хүсэл надад маш их байна. Миний хувьд ч ихсэн бас туслахыг маш ихэр хүсэж байна. Тэгээд өнгөрсөн дугаараараа бид хоёр орсны жижигэрэгчэд шалын угааж өгч тусалсан бол харин өнөөдөр энэ айл бид хоёр бас боддоор тэгээд туслахыг хүсэж байна. Энэ айлын байга байдал нь хэдийн юм байгаа боловч бид хоёр ч ихсэн өөрийн чадах чинээгээрээ тэр баг зүйлэр ч гэсэн туслахыг үнэхээр чин сэтгэлээсээ хүсэж байна. За тэгээ одоо бас бид хоёр энэ гэр бүлд те яаж нэг хамгийн чухал хэрэгцээтэй зүйл дээр нь туслах вэ гэж. Тэгэхээр Монгол нэг сайхан үг гэдэг. Дэм дэмдээ дээс ирчэндэ гэсэн сайхан үг. Тэгээд Монгол хүний бие биенэ хайрлах халуун хар хизээш дуустгүй гэдгийг одоо манай хайрын гараа нэвтрүүлэг байнга хүмүүстэй хүргэдэг байгаа. Тэгэхээр өнөөдөр бид хоёр ярилцаад та маргааш яг энэ айлта туслахаар шийдэт байсан тийм үү? Thank you.
Сайн байцгаана үзэгчдээ өглөөний мэнд. Ингээ та бүхэнтэйг өнөөдөр Санда Плазагийн өмнө бид хоёр уулзч байгаадаа баяртай байна. За өчигдөр бид хоёрын хувьд нэгэн айлд очоод туслахаар ярилцсан, шийдсэн байгаа. Тэгээ тэр үйл явдлыг та бүхэн маань харсан. Тэгвэл өчигдөр бид хоёр маш олон байгууллагуудаар очиж одоо ажлын санал тавьсан боловч харин хүлээж аваагүй. Харин энэ Санда Плазагийн 7 давхрын рестораны хамт олон маш сайхан таатай хүлээж авсан байгаамаа. Тийм ээ. Тэгэхээр үзэгчдээ бид хоёр энэ газар ороод бас хоол идэж цаавд суухгүй. Харин нэг өдөр хөдөлмөрлөөд осон мөнгөөрөө нөгөө хүндээ туслахыг бас бодож байна. Тэгээд хамтдаа орцгоох уу? За тийм. Та бидний хэрэгцээг хангахын тулд борив богц хийлгүй ажиллах Санда Плазагийн 7 давхрт байрлах түргэн хоолны газраас бид нэвтрүүлгээ үргэлжлүүлж байна. Хоёр хөдлөгч маань ахлах менежерийн заавар шалгааг дагаж ажилдаа шамдан орлоо. Махнара багцчуу та. Ингэтийн гинэ. Гэтэ би яг сайн хийсэнгүү. Сайн чингтэй сайн чам. Гур задарчгүй тий. Тий задарч. За бисэ. Айц. Хичлээ. Одоо байцааны салат хийж байгаа. Тэгээд хүн хөөм шиг ингээд энийг ингээд холж хутгадаг гинэ. Одоо ингээд хутгаж байна. Одоо манай наттай хамтарч одоо би тусалж байгаа юм байна. Одоо сонгоно бүгдийг нэрчээд дээшээ. Тэгээд өөр бас надад ажил хүлээж байгаа гинэ. Яг зүгшлээсэл хүмүүсийн нэг урайлаа те одоо ингээд хүн мөнгөгүй ч гэсэн хүнд ингээд тусалж болно шүү гэдгийг харуулж байгаа юм тий. Найс мөнгөгүй ч гэсэн. Одоо найс мөнгөгүй ч гэсэн тэдэрэн гэж боддог. Энэ шүү. Йоо, багнас. Ханьс тийм амар халуун байна. Зүгээр нөө нэг юм шарх маа маа хүн бий.
Айгуу амттай гэж тий. Энийгээ дараа нь ухчих тий. Энийг амттай хаалтар хаалтар гараадаг байхгүй мөн тий. Ямарчлаа хүмүүс амсайтай л үйдэж штэ. Тийм үү. Тэр чухараа уучлах хэрэгтэй л гэдэг юм аа. Ачаад өгөхгүй. Өглөө хэдээс нэг 8-аас эхэлдэг үү тий. Бэлтгэл ажиллах. Өглөө юу нэг 8-аас эхэлдэг. Тэгэл орой 9 цаг хүртэл ажиллаж байгаа штэ. Ирэх хүн тугч барина, тугалж хариулна гэдэг. Хоёр хөтлөгч өнгөрсөн дугааруудад хүмүүс туслах мөнгө олохын тулд янз бүрийн зүйл хийж байсан. Харин өнөөдөр хоолны газарт ажиллаж байна. Хүний сэтгэл төрсөн амттай сайхан хоол хийн гэдэг хин хүний хийгээд байдаг амар ажил биш юм байна гэдгийг ажиллаж байх хугацаанд бид ойлголоо. Хөтлөгч Жавха олон төрлийн хоол хийж самгардалгүй нэг ажлыг ч хамгийн сайн хийе гэж бодсон юм уу? Пиршгийг хийж сурах гэж ихэж хамдан ажиллаж байгаа нь харагдсан. Харин хөтлөгч Батхүү ахлаг тогоочийн зааврын дагуу хийхс нэг нь хийж бүхэл хоолны ажилд оролцож байсан. Нэрээ нэмээд хэлэхэд нэг харсан чинь хөтлөгчд маань түргэн шуурхай шаргуу ажиллах тогоочдын химнэлд аль хэдийн орчгсон байгаа нь харагдсан шүү. Эндээд манай тогооч найз өөрөө бас амар нээлттэй байна тий. Тэгээд хийж байгаа жор мороо асаад зааж өгч ингэж хийж ийн. Хорно наалтхаас нь л хамгаалт юм шиг байна да. Улаан малгаат бол одоо ажиллахгүй болсон. Эмээ мэмээ тий. Ачраач. Яг хоол идэхийг хүсэж байгаа хүмүүс бол ер нь өлсөн хүмүүс бол ер нь ууртай ирж байгаа шүү дээ. Тэгээд эндээс гарахтаа их гоё тий баяр байсан байгаа одоо тий. Айгуу тий. Цадаа тий. Сэтгэл нь ханамжтай бутж байгаа байх. Өнөөдрийг нэвтрүүлэх бас утга учиртай тийм энэ гоё болж байгаа гэж бодож штэ. Санаа хүндэт үзэгчтэй та бүхэнд энэ үчи мэндийг дэвшүүлээ. Өнөөдөр манай Бэтсэн галтгоонд хоёр хөтлөгч маань ирж ажиллаа. Энэ хугацаанд ажиллахдаа энэ залуус маань өөрсдийнхөө зүрх сэтгэлээр яг бидний зовлон галтгоонд тоош нарын хөдөлмөр ямар байдгүй яг тэр хөдөлмөрийг одоо хуваалцаж бид нартай хэсэг хугацаанд нэлээ шинхэнгоо ажиллаа. Тэгээд цаашдын ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөө.
Хөтлөгчд маань Sunday Plaza-гийн хамт олонтой ганцхан өдөр хамт байсан боловч олон сар жил хамт байсан мэт дотн болцоосон байлаа. Ирсэн зочин буцаж орсон бороо арилдаг болохоор хөтлөгчд маань хамт олонтойгоо салах ёс гэгээд ахлах менежертэй уулзахаар явцгаалаа. За өнөөдөр утгаар ажиллая гэж дууслаа. За ажил мэргэжлээ солиод одоо тоогоочийн ажил хийхэд ямар байв залуучуудаа? Ороод ингээд ажиллахад орчин аюул цэвэрхэн. Би тэрийг хараад үнэхээр их урам хандлаа. Тэгээд танаа ажилчид одоо ахлагч, тоогооч тэгээд бас бусад ажилчдтай ингээд яриа хөөрөө нэг маш гоё тийм нээлттэй. Тэгэхээр ярилцсан гав тэгэхээр гоё сонирхолтой байлаа миний хувьд. Жахаагийн хувьд нь ямар хэлсэн бэ? Йоо, гэршгий сурлаа. Гоё гэршгий хийж илаа. Бас хоолны үйлчлэгч аюул чанартай санагдлаа хийж байгаа. Маш сайн. Шин зүйлсээ хийлээ. Одоо танай телевизийн хамт олонны одоо санаачилсан те одоо хөдөлмөр өдрийнхөө хөлсөөр одоо хэнийг нэг баярлуулна, тус болно гэдэг санаач маш сайхан санагдаж өрн дэмжихийг хүссэн. Манай хамт олон. Sunday Plaza, Extra хамт олон. Аа тэгээд та бүгдэр одоо юу гэдгийг хоол хэлгээд ажил хэлгээд тийм ээ. А тэрнт чинь тохирсон хөлсөө нөгөөд ингээд одоо цаашаага одоо хүрх ёстой хүмүүст нь хөдөлмөрийн хөлс гэдэг чинь өөрөө бас сайхан үг тийм. Хэрэгтэй хүнд нөгөөрээ за баярлалаа. Өшөө их сайхан юм нэвтрүүлэг юмнууд бэлдээрээ. За баярлалаа. Хамгийн танаа хамт бол намжт гэсэн. За баярлалаа. Амт чанар ариун цэвэр хүмүүсийн сэтгэл хангалуун хэлэх талархлын үгсээр дүүрэн Sunday Plaza-гийн 7 давхрын хоолны газар. Төрөл бүрийн шин ногоо, амтд мах, газрын шим, гарын урыг уралдуулсан хийсэн халуун хоолоор арт түмнээ дайлж байгаа энэ байгууллагын ээлдэг хамт олонд ажлын амжилт хүсье. Бидний саналыг халуунаар хүлээн авч хамтран ажилласан та бүхнийг мөнхийн эзэн ивээх болтугай. Ажил хийвэл амт тосноо гэдэг бидний ажилласан хугацааг өндрөөр үнэлсэн та бүхэндээ баярлалаа. За бид тэр ажиллаад дуусчлаа. Тэгээд үнэхээр ажиллахад үнэхээр сонирхолтой байж хаа. Өх сайхан бол. Тий. Миний хувьд ч гэсэн энэ хойно ингээд ажиллаж хахад маш олон ачаалал айгүй их байдгийн байна. Үнэхээр байнга хүмүүс хөдөлгөөнтэй л байж байгаа юм байна гэдэг ойлгож хурлаа. Тэгээд бас би өөрөө ч гэсэн өнөөдөр нэлээд хэдийн юм хийж суллаа. Тэрийг ач гэсэн гэрте очиж ч гэсэн хийхийг маш ихээр хүсэж байна. Тий. Тэгээд бас би тэр тоогооч цаадлын нөгөө нэг юуны тэр угаагч гэж тэр очиж олж хахад тийм амар зовго ажил. Тэгвэл нэг юм угаалт задуучлаа гингуул тагаал оолаал явчих. Тэгээд ямар ч хэсэг хойлоо өнөдр тэ ажил хийгээд дууслаа. Ажил хийвэл ам тусна гэж тэ. Тэгээд бас бит хоёр бас хөдөлмөрийнхөө хөлсийг бариа сууж ин тэ. Тэгээд энэ хөлсөө ч гэсэн бит хоёр өөрсдөө зорцоохгүй тэ. Би нэг харин нөгөө тэр гэр бүлтэй очиж юу хэрэгтэй вэ гэвэл бит хоёр бас баг хэмжээ өрчсөн туслая гэж бодож байна. Тэ. За тэгэхээр үдэгчтэй бид нар нөгөө айлынхаа гадаа хөрөөд ирээд байна. Тэг өнөөдөр өглөө бид хоёр маань Sunday Plaza дээр очиж ажилласан. Тэр ресторан. Тэгээд хөдөлмөр өдрийнхөө хөлсөөр өрхөө бас брэстэг авчлаа. Тэг одоо ороод
гэрийн бүрээслэх ажил дуусна. Ажил хийвэл дуустал те. Бүрээслэж өгд юм уу гэж бодож штэ. Тийм. Тэгээд бид хоёр өнөөдөр Наран тул захаалттай байсан учраас шууд хар 20 зах руу очиад энийг шудалдаж авсан тий. Тэгээ бид тэрийн ажлын хөлс маань яг хүрсэн. Тэгээд энэ зүйл бас бид тэрийн одоо цалин багдах болов уу гэж бодсон боловч харин ч тэ харин илбэг дилбэг тий. Хангалттай сайхан хүрлээ. Тэгээд үнэхээр бид тэрийн хувьд маш урамтай байна. За одоо ингээ айлг орох уу? За тэгээд хоёр хөтлөгч маань ажил хийж олсон мөнгөөрөө гэрийн цагаан бүрээс аваад нэвтрүүлгийн эхэнд тантай уулзсан ахынхаа гэр лөө орж байна. Бидний чин сэтгэлийн багахан тусламжаар дамжуулан хүн хүний харилцаа халуун хайр хизээж унтардаггүй юм а гэдгийг нэгч хийсэн хүн мэдрээсэ гэж хүсэж байна. За та манай үзэгчдэд өөрийгөө танилцуулж өгөхгүй юу? Аа намайг одоо энэ Лусан Шармын Соронзон болд өгтэй. Та ер нь ямар ажил эрхэлж байсан бэ? Одоо ер нь ажил эрхэлдэг үү? Аа би урд нь бол барилгаар ажиллаж байсан. Ер нь голдо хүнд механизмаар явдаг байсан. Ажиллаж байсан. Тэгээ одоо бас тий жилийн өмнө аварт ороод. Гэт нэг дахирттай болсон. Одоохонтой бол ер нь эрхэлсэн ажилгүй. Гэр зорны групптэй. Та тэгээд өнөөдөр бид хоёр хурж ирээд бас танаа гэрийг хараад тусалсан шүү дээ. Тэгээд бидний ард ч гэсэн бас өөр байгууллага маань бид хоёрыг бас ажилуулад гэдэг аюух дэмжсэн байгаа. Тэгээд ер нь та өөрийнхөө одоо баярлж байгаа сэтгэл байл жоохон хэлчихгүй. Оо тий би бол одоо маш их баярлж байна. Одоо та бүхнийгээ тэнд ажилтулсан тэр байгууллагын хамт олон танаа хамт олонд ингэж гэрийн бүрээс өрх авчирж ингэж байж бүтэж тавьж өгсөнд нэрээ маш их баярлж байна. Би танаас сая та ингээд гэр барихад бид хоёрт их тусалж өглөө шүү дээ. Ер нь одоо энэ гэрийг барихтаа ер нь хідүүлээ барьдаг вэ? Оо энэ хана л одоо энэ группт ороагүй ингээд байж байхад бол би ер нь дүүтэг ойлгоно л гэр барьчдаг.
За за. Ингээ үзэгчдэд мэн бас өнөөдөр ярьцлага өгсөн танд үнэхээр их баярлалаа. Танд аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Аа баярлалаа. Танаа хамт олонд олон танаа цаана байгууллаа, ажилласан байгууллагт маш их баярлалаа. Монгол гэрийн тооны гэрэлтэй, тулгын галтай, бүрээсн цагаан, өслөөрн гоё юмсаг, аз жаргалаар үргэлж бэлхэж байхын үлзийтэй өрөөлөөр энэ гэр бүлийн ерөөё. Нэг ертөнц, нэг дэлхий, нэг хотод амьдарч байгаа бид бүгд бие бинийгээ танихгүй ч гэсэн бусдад хайраар хандаж, тусалж байгаасаа гэж хүсэж байна. Ертөнцийн эзний үйлчлэлийг олон хүмүүс хийж байна. А бид хоёр ч гэсэн тэр үйлчлэлд бага хэмжээгээр хувь нэмэр оруулж байгаадаа баяртай байна. Тийм ээ, хар амиа бодоод хорхоо торгүй амьдарч байвал болно гэж боддог хүмүүс байдаг. Өөрт байгаа бага зүйлээ ч гэсэн бусадтай хуваалцдаг халуун сэтгэлтэй хүмүүс олон болоосаа гэж хүсэн өрөөгөөд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөж байна. Хамтдаа бусдад хайраар тусалж амьдарцгаая. Итгэл найдвар хайраар жигүүр хийсэн хоёр хөдлөгч маань сансан зорсноо бүтээж нэг өрх айлын гэрийн цагаан бүрээсийг сольж өгч туслалаа. Өнөөдөр таны гар дээр юу ч байхгүй, халаасанд тань нэг ч төгрөг байхгүй байсан хамаагүй. Хүмүүс туслах сайхан сэтгэлээл хизээч битгий орхиорой. Учир нь хүмүүний амьдрал гэдэг бие биенийгээ хайрлах халуун хайр, итгэл, найдвар дээр тогтдог. Бидний үйлдэл, бодол, санааг хамгийн сайн мэддэг мөнхийн эзэн гэрэлт нарны элчээр ялгалгүй ээж гэгээн бодлоор биднийг цөхрөлтгүй ятгаж байна. Үзэгч таныг бусдад туслах гэгээн үйлсэд урайлж байгаа хайрын гараа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Хамтдаа бусдад хайраар туслаж амьдарцгаая.